Тийм, ингээд 2009 оны Mercedes-Benz A-Class 250 гэдэг машин байна. Тэгээ дэмэ өрчлөж болно энэ харагдах айдлынх нь. Энд чинээс сонгоод за лаунж гэдгийг сонгож үзье. Лаунж болол анх маань ингээ өрчлөгдөв. Хангацаад дэмэ дахиад өрчлөж үзье. За ингээд өрчлөгдөж байна. Дахиад нэг спорт горон дээр нь тавиад үзье. За юм болдог байгаа. Гэрлэстэй.